Оо, манай чанд атсан. Яса. Наадах чинь засархаасаа өнгөрсөн булгаач. Өөрөө цаа зурдж явгаа мөн үү? Би яач хөө? Хохирогч. Яглаа булгаач. Би ч баг айл эрт нь уучих байсан. Бүгдийн сахилах. Яач? Шуча, би хармаа. Мөн гэж ирнэ хав байх битээ. Араа сүтгээрээ. Аа. Утгагүй ээж нөхнө гаргаж авна. Ингээч хамт явж хоор хүсэн дээр их хүний гол тасардаг юм. Ээж хүү. Ээж хүү дээ. Чи өөрөө яац өгшөө.